За баярлалаа. Хөгжлийн бодлого төлөвлөлт тогтвортой байна гэсэн үндсэн хуулийн заалтыг яаж одоо хамгаалж явах вэ гэдэг талаар байнгын оронд дараагаас асуулт асууя. Сонгуулийн үр дүнгээс гарч ирсэн нам өмнө одоо явж байгаа тогтвортой бодлогыг эвдээд одоо өөр бодлого чиглэл барьа явцсан тохиолдолд энийг одоо яаж хамгаалах вэ? Хин хамгаалах бол зөв яам байгуулагдсанаараа хамгаалагдчихгүй байх л та. Үндсэн хуулийн зэцэд хамаарах юм уу? Эсвэл одоо энэ одоо тогтвортой одоо үндсэн хуулийн заалтыг л тогтвортой байх ёстой. Тэгээ яаж одоо хамгаалагдах бол энэ хөгжлийн бодлого төлөвлөлтийн хуулийн 9 болон 12 дугаар зүйлүүдэд өмнө батлагдсан хөгжлийн бодлого дүн шинжилгээ хийж нэмэлт өөрчлөлт оруулж болно гэж байгаа. Тэр мцхтааг нэг сайн мэдж байгаа. Энэгээрээ бол тэгэл өөрчлөлт хамаа замбрааг өөрчлөлт хийгээл тэгэл энэ бодлоготой хөндөл байх энэ нөхцөлийг олгоцсон юм шүү гэж харагдаж байгаа шүү. Ер нь яг хөгжлийн бодлого одоо ерөөс бүх салбарууд төр анхаарах чал гэдэг болчиход байгаа юм л та. Төр манай салбарыг анхаарах чээ. Эрүүл мэнд, боловсрал, нийгэм, урлаг, соёл одоо тэгээд аялал жуулчлал, хөдөө аж ахуй, мал аж ахуй бүгдөөрөө л одоо төрөөс татаас авч хөгждөг. Энэ хандлага чинь өөрөө одоо хөгжлийн бодлогод одоо маш том тийм сөрөг нөлөө үзүүлж байгаа юм л да. Тэг нийгэмд одоо зүгээр нэг тийм боддог, ярьдаг тэгэл одоо юм тийм яг эцсийн гүйцэтгэлийг хардаг хүмүүсийн тоо цөөрж байна л да. Хэд цөөрж амба төгсөний өгнөт. Баярлалаа. Гэтэ энэ ажлын хэсгийн санал түгэлтийг би бас байнгын хоорон дээр сонссон. Их сайн болсон байлээ. Одоо би өөрийнхөө хэмжээнд л үнэлсэн шүү. Их сайн болсон. Олон талаас нь асуудал тандсан. Тэгээ тогтоолын төсөл ч гэсэн их сайн болсон гэж үзэж байгаа юм. Би зөвхөн засгийн газарт дүүргэжүүлээд энэ хөгжлийн бодлого одоо төлөвлөлтийн хуулийг биелүүлэхгүй байгаад одоо нэлээд сайн ярих л ёстой гэж бодож байгаа. Нэлээд сайн ярих. Шат шатандаа энэ талаар анхаарах чээ гэж. Төсөв сангийнхаа бодлогоос гадна одоо эдийн засгийн бодлогот сайн анхаардаг болох ёстой. Ийм соёлтой болох ёстой л дэгжиж улс хөгжинө гэдгийг шат шатандаа ойлгох ёстой. Тэгэхгүй бол тэгэл төсвийн бодлого одоо мөнгөг яаж хурааж авах вэ? Яаж зарцуулах вэ гэдгээ л яриад байна шүү дээ. Тэгэхээр яаж одоо доктортой өгч хүү гэдэг талаар санал дүгнэлтэнд их сайн гаргасан юм байна лээ. Тэгээ амжилт төсөө баярлаа. За сандгийн баймцагт орох. Ганбаатар гишүүн маш одоо чухал асуудал хөндөж байна. Ер нь Монгол улс бас Монгол улсын төр бас нэг урт хугацааны нэгдсэн нэг төрийн одоо хар хайрцагны бодлогоч гэдэг бодлоготой байх гэж 1996 онд Жасраагаа 98 онд Инксайхангаа за 2006 онд Монгол улсын ерөнхийлөгч Инкбаяр Монгол улсын одоо ерөнхийсэд Инкболд гээд за 2015 онд Монгол улсын одоо их хурлын дарга байсан Зэ Инкбол дарга гээд энэ үед одоо бүгд ус оролдож байсан. Хамгийн гол нь Ялсан нам одоо гарч ирээд тэр урт хугацааны хөгжлийн бодлогоодыг бүгдийг нь одоо өөрчлөөд өөрсдийн намын мөрийн хөтөлбөр, засгийн газрын үйлчлэгч хөтөлбөр өөрчлөлттэй болсон. Энд ямар нэгэн одоо хариуцлах тооцох бололцоо боломж байдаггүй. Байсан учраас ингэж дур дураараа өөрчлөлтөд төрийн бодлого тодорхой биш, төрийн бодлого тогтворгүй болсон. Үүнийг засах гэж үндсэн хуулинд нэмэлт өөрчлөлт хийсэн. Одоо үндсэндээ сүүлийн 30 жилийн алдаа гэдэг нь үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр зассан. Үндсэн хуулийн одоо 25-1-ийн талаар улсын их хурлын онцгой бүрэн эрх. Онцгой бүрэн эрх гэдэг чинь одоо тодорхой үүрэг гэсэн үг. Энд дэр бичсэн байгаа. Монгол улсын төрийн санхүү зээл албан дотор мөнгөний бодлого улсын эдийн засгийн нийгмийн хөгжлийн бодлого үндсэн чиглэлийг тодорхойлж хөгжлийн болон үндэсний аюулгүйн бодлогод нийцүүлэн боловсруулсан засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр улсын төсөв түүний гүйцэтгэл нь хайлан батлах хөгжлийн бодлого төлөвлөлт тогтвортой байна гэдгийг оролцсон. Өөрөөр хэлэх юм бол ерөөсөө альваа бодлогын бичиг баримтууд энэ хөгжлийн бодлогын бичиг баримт нийцсэн байх ёстой засгийн газрын мөрийн хөтөлбөр их хурлын баталж байгаа бүх бодлогууд. Ингэхгүй бол үүнийг зөрчих юм бол үүнийг зөрчсөн улсын их хурл, үүнийг зөрчсөн засгийн газар үндсэн хууль зөрчсөн асуудлаар хариуцлах хүлээдэг бах ийм заалтыг үндсэн хуулийн 25-1-ийн төлөөд оруулж ирсэн.
үүгээр үндсэндээ бол одоо өнөөс хойш энэ хөгжлийн бодлого төлөвлөлтийн хууль болон энэ Монгол улсын урт хугацааны хөгжлийн бодлого бидний баталсаад алсын арга 2050 гэсэн бодлогын бичиг баримтыг өөрчлөх юм бол зөрчих юм бол хэрэгжүүлэхгүй бол үндсэн хуулийн хариуцлага хүлээдэг байх. Ийм одоо зохицуулт орж өгсөн. Үүгээр одоо үндсэндээ энэ одоо төрийн бодлого маань тогтвортой байх бололцоо боломж бүрдэнэ гэж үзэж байгаа. За эрхэм гүшүүн Жамлын Ганбаатар 1 минут тодруулна. Баярлалаа. Их хурлын дарагт баярлалаа. Бид нар хөгжлийн бодлого төлөвлөлтийн хуулийн 9 болон 12 дугаар зүйлчин тэр одоо яг өөрчлөх тэр боломжийг нээгээд өгсөн юм бол шүү гэж асуусан тий. Одоо дүн шинжилгээ хийж нэмэлт өөрчлөлт оруулж болно гэж байна шүү дээ. Тэгэхээр хуулиндаа өөрчлөлт оруулчихлаэр одоо тэр хариуцлага энэ төр чинь алга болчих болов уу гэж. Тэгэхээр би хөгжлийн бодлого чинь тогтвортой байхын тулд хууль их тогтвортой байх ёстой. Тэгээ хуулиндаа нэг ядаж нэг 5-6 жил гар хүрдгүү ч юм уу тэр хаалтуудыг хийх боломж байгаагүй мүү гэж. Энийг эргэж харуул яасан юм бэ гэж байнга орон дараа асууя. Баярлалаа. За сандрын мянцх дараах асуулт дээр. За манаас ажлын хэсгээс нэмж хариулж болно гэшүүд болон дэд ажлын хэсэг. Юу хуулийн төслийн 9-р зүйл дээр бол хөгжлийн бодлого төлөвлөлтөнд оролцогчдын их үүрэг, улсын их хурл, засгийн газар, ерөнхийлөгч, яамд те орон нутгийн одоо аймаг орон нутгийн иргэдийн хурл, засаг дарга гэдэг энийг заагаад өгчсөн. Энэгээр үндсэндээ бүгдээрээ тодорхой үүрэгтэй, эрхтэй бүх бодлогууд нь нэгтгэж явах хэрэгтэй. Мэдээж амьдрал, баян эмч амьдрал одоо нийгмийн хөгжлийн шаардлагаар хуулинд одоо зайлшгүй өөрчлөлт оруулах шаардлагатай бол өөрчлөлт оруулахаас өөр аргагүй. Гэхдээ бол хуучин бол үндсэн хуулиас одоо салбарж гарсан одоо органик хуулиуд дээр бол улсын их хурлын гишүүдийн 3/2-ын босго гэж тавьж одоо бас энэ хуулийн тогтвортой байдлыг хангах гэж ийм заалттай байсан. Одоо энэ заалт харамсалтайгаар алга болсон учраас хуулийг одоо олонх 39 гишүүнээр л одоо өөрчлөх юм бололцоотой байгаа. Тэгэхээр бид нар бүгдээрээ өнгөрсөн 30 жилийн алдааг засаж байгаа учраас цаашдаа энэ хуулийг одоо амжилттай хэрэгжүүлэх амьдрал дээр нэгэнт энэ шин одоо тогтолцоо руу шилжиж байгаа учраас энэ шин тогтолцоог ам оруулахын тулд ямар л одоо бололцоо боломж байна. Бүгдээрээ л нэг зорилт. За төрийн байгуулалтын байгаанд усан зэрэнгийн юм бол. За Ганбаатар гүшүүн яг юм бодиттой асуудал асуугаад байгаа байхгүй. Хуулиа баталчлаа. За хуулингээ хэрэгжих гэхээр бас тодорхой саад бэрхшээлүүд гарцсан байна. Эцсийн үндсэн хуулиндаа бид нар юм заалт хийсэн тунхаг шин чанартай заалт болсон юм биш үү? Дахиад энэ дээр хуулийг уншаад үзэхээр тодорхой хуулинд чинь өөрчлөлт хийгээд хууль тогтворгүй болчих юм биш үү гэсэн юм зүйл асуугаад байна. Хоёр зүйл тэлэр одоо бид нар энэ хуулийг хэрэгжүүлэх, амлиулах ийм зүйлийг бид нар хийж. Нэгдүгüүрт нь бол бид нар бүтцийн хувьд одоо засгийн газарт саяхан гарч байгаа улсын хурлын тогтвол чинь энэ хөгжлийн бодлого төлөвлөлтийнхөө бүтцийг одоо үндсэндээ хөгжлийн ямаа байгуулаад гэсэн чиглэлийг энэ тогтоолоор бүр хугацаатай өгч байгаа байхгүй. Хөгжлийн ямаа. За хоёрдугаар асуудал бол та яриад байж шүү дээ. Сонгуул бүрийн дараа гэдэг юм уу өөр өөр засгийн газар гарч ирээд өмнөхөөдөө ингээ үгүйсгэд явчихдаг ийм тогтолцоонууд байна гэж. А энийг бид нар хаахсан одоо гол зорилго бол засгийн газрын мөрийн хөтөлбөр 4 жилээр батлагддаг. 4 жилээр батлагддаг. А тэгэхээр одоо бид нар дунд хугацааныхаа хөтөлбөрийг засгийн газрын хөтөлбөрийн 4 жилээс гадна улсын их хурл өөрөө улсын их хурл үндсэн чиглэл хөгжлийн үндсэн чиглэлийг 5 жилээр баталж байгаа. 5 жилийн циклээр баталж байгаа байхгүй. Тийм учраас одоо юу гэдгийг яг 5 жилээр баталсан хөгжлийн үндсэн чиглэлийн зорилтууд ингээ хэрэгжээд явж байхад 4 жилийн дараа сонгуулийн цикл хугацаа дуусахаар дахиад шинэ засгийн газар гарч ирээд дахиад шинэ хөтөлбөр зарлана гэхээр өмнөх 1 жилийн чинь одоо үлдсэн 5 жилийн үлдсэн 1 жилийнхаа одоо тэр зорилтуудыг хөгжлийн зорилтуудыг дараагийн гарсан засгийн газар нь одоо төрийн залгамж чанар, бодлогын залгамж чанар гэдгээр ингээ хэрэгжүүлээд явах. Энэ зүйлийг бид нэр төлөх гэж байгаа. Ийм иргэцэн орчнуудыг бас бий болгож өгснөөрөө бас онцлогтой байгаад байна. Циклийг 4 биш ингээ 5 жилээр хийгээд өгөхөөр одоо дараа дараагийнхаа юм үүсгэж явахгүй. Бид нар тийм гашин сургамжууд зөндөө байгаа шүү дээ. Тийм ээ. Одоо 2012-аас 16 онд манай засгийн газар за эрхэм гүшүүн цэндийн мөнх хөрвөл зөвхөн асуулсан.